За, өнөөдрийн амар амгалан айлтгая. Монгол улсын ерөнхийлөгчөөс үндсэн хуулийн заасан бүрэн эрхийнхаа хүрээнд үндсэн хуулийн цэцгийн томилох чөлөөлөх улсын хурлын тогтоолд тавьсан хоригийг бүрэн дэмжиж байгаа. Өнөөдөр Монгол улсын хурал хууль дээдлэх зарчмыг алдагдуулсан олонхын одоо улс төрийн шийдвэрийг биелүүлдэг ийм байгууллага болж Монгол улсын тусгаар тогтнол, үндэсний аюулгүй байдал, эв нэгдлийг хангах, хууль дээдлэх зарчмаа алдагдуулах ийм одоо шийдвэр гаргаж агаад гүнээ харамсч байна. Шүүх эрх мэдлийг хууль тогтоох эрх мэдлийн хүрээнд авчирж өнөөдөр шүүх эрх мэдэл Монгол улсын үндсэн хуулийн баталгаа болсон үндсэн хуулийн цэцгийг хууль дээдлэх зарчмын хүрээнд шийдвэрээ гаргах юм боломжгүй болсон гэж харж байна. Монгол улсын үндсэн хуулийн цэц 3 сарын 19-нээс хойш өнөөдөр хүртэл баг судлалын хуралдаанаа хийж шийдвэрээ гаргахгүй байна. Ийм практик өнөөдөр 30 жилийн дүүхэнд байгаагүй. Энэ хямрал руу өнөөдөр Монгол ардын намын олон хулсан улсын хурал ийм байдал хүргэсэн энэ хариуцлага хүлээх байхаа гэж бодож байна. Өнөөдөр хууль дээдлэх, хуулийг хэрэгжүүлэх асуудал өнөөдөр хэн нэгэн улс төрийн хүчний бодлого биш, улс төрийн шийдвэр биш, энэ бол үндсэн хуулийг биелүүлэх ийм зарчим байх ёстой. Өнөөдөр энэ зарчим алдагдуулсанд Монгол ардын За чигш нэг минут. Үнэ харамсч байгаагаа дахин илэрхийлэх ялдамд өнөөдөр зарим улсын хурлын гишүүд олонхоороо төрийг барьж Монгол улсын ерөнхийлөгчийн хориг тавих бүрэн эрхэд халдсан мэдгэлүүдийг хийж байгаад бас ёс зүйн хувьд дүгнэлт хийх ёстой. Өнөөдөр нийгэмд буруу ойлголтыг өгөх, хууль шүүхийг гоовлох ийм үйл ажиллагааг улс төрийн одоо шалтгаанаар хийх нь нийгэмд ямар хор уршиг дагуулахыг бас энэ нөхцөлд бас улсын хурлын гишүүний хувьд бас анхааруулъя. Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын бусад хуулийг хэрэгжүүлэх энэ үйл ажиллагаа өнөөдөр улсын хурал шүүх эрх мэдлийг хууль тогтоох эрх мэдлийн мэдлэлд авчирсанаар өнөөдөр алдагдуулж байгаа. Энэ улс төрийн хариуцлагыг та бүхэн хүлээнэ гэдгийг алуу ёсоор анхааруулъя.